За guys, ингээд дараагийнхаа vlog бол тавтай морил. Бид одоо Манчирын хийд дээр ирсэн байна. Ерөнхийдөө бол Богд хаан уулан дээр барьсан гэсэн үг. Саравч байна. Хүмүүсийн зурсан үзэсгэлэн байна. Ихэнх нь байгаль орчноо хамгаална гэсэн байна. Бас маш хазтай газар юм байна. Яг ийшээ гарч ирэхдээ нэлээн хол юм байна. Машиныхаа зогсоолоос. За, ингээд дотор нь орцгооё. Одоо дүдүнг. За, хаалгыг нээх гэж үзсэн чинь хаалга нь хаалттай байна. Үүл хийсэн юм шиг байна. Үүл хийсэн. Guys, хулган. Guys, жижигхэн хулган байна. А, гүйгээд явчлаа. Уулан дээр бас ийм олон бурхны хөрөхтэй юм байна. Тагта. За, хамгийн дээд талынх нь хан дээр гарч ирлээ guys. Ни хао. Ногоон дор их байна. Том тогоог илүү ойрхоноос авч үзлээ. Дотор нь хадуу байна. Аймар том юм байна шүү дээ. No ultra wide. Тэгээд бид нар өргөө гаргаад хэллээ шүү дээ. Шууд үсрээд байгаа шүү дээ. Аймар эхэлдэг шүү дээ. Энэ ямар гоё юм. Хөрхөн. Тэр ингэ сүү хийсэн юм бол Хамгийн том бүрэл тогоо. Уулц байна. Лам байна. Тэр дотор нь үсэрч байгаа. За, close look up. Тогоон дээр 8 тэгэлтэй байна. Сая юу үсэрсэн бэ? Хүн шиг царайтай юм байна. Турк хөргөө. Бүтээсэн бол 6-аас 8 дугаар зуун. Stone statue. Энд суугаад. Юу, анивал шүү дээ нэ. Гэвэл Гэртээ хийж болно Та унтраацсан уу? Би загастай хөшүүр хийсэн. Гэхдээ загастай хөшүүр идэхээр л болж байна уу? Гоё их гам шүү. Нэрээ хийсэн. Аймар гоё амттай байсан. Би ч одоо Тэр бичлэг байсан болохоор бүр гоё амттай болсон. Янз. Тэгээд манай ээж энийг хийж өгсөн. Marshmallow time. Үш. Энийг жоох ийшээ. Би бүр галаар үлээж байгаа зү аймар байгаа зү. За. Үй. За одоо аймар гоё болчих. Дэлбэрч чинь энэ ардаа. Одоо хүртэл явагдаад байна шүү дээ. So good. Йоо ямар гоё болчих. Байна. За guys, ингээд одоо ээжийнхээ ажил руу ороод сормуус хийж зурах чинь. За одоо буугаа тавьж байна. Тэндили. Одоо гоё ингээд цэрмэг өдөр байна. Яг дулаан хүйтэн таарсан. Наа чи нөгөө шавал өмсөхдөө хамгийн заваан юм чинь наадах чинь шүү. Бас аймар хэцүү байлээ. Guys, ингээд одоо анх удаа хүн дийж үзэж байна. За тэгээд түүний нэг нүдэнд нь хийчлээ аймар хэцүү юм байна. Манекен дээрээс хийснээс илүү хэцүү. За guys, одоо ингээд жинхэнэ хүнд хийж үзэж байна. За тэгээд юмнуудаа бэлдчихээд түрүүн баруун нүдэнд нь хийсэн, одоо зүүн нүдэнд нь хийх чинь байна. За. Тэгэхээр сормуусаа аваа. Цаваандаа дүрнэ.